За, сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Тэгээд би өнөөдөр анх удаага Temu болон Taobao-гоос юм захиалж үзье. Тэгээд нэг unbox хийж задалцгаая. За, ингээд эхлээд Temu-гээс ирсэн бараагаа задалж үзье. Ингээд миний бараан дээр юм цус болсон байсан. What is that? Girl, what? За, тэгээд энэ бараа маань хаагур ямар хүний цустай ботолцсныг сайн мэдэхгүй ч гэсэн. Задлаа да. Okay. За, тэгээд эхний гарч ирж байгаа бараа болохоор ийм уруулын будаг авсан байгаа. Аюу юм хөөрхөн мөөрхөн уруулын будагтай болсон ингэж харагдаж байна. Энэ аюу гоё үзэн үзэх шиг ингэж дарагдаж марагдаг юм байна. Харагдаж байна. Аа, гялалж. За, үзцгээе. За, энэ ихтэй хөөрхөн юм байна. Ингэж гардаг юм байна. Энэ чи би дээр авсан, би 3000 л авсан байна. За, тэгээд дараагийн гарч ирж байгаа. За, нэг ийм юм авсан байгаа. Oh my God! За, энэ маань болохоор юу вэ гэхээр ийм соронзон сормоос байгаа. Нааж үзцгээе. Оо. Чиний толтой. За, тийсээ буруу харуулсан байсан байна. Жинхнээсээ зүүж үзцгээе. Oh my God. Оо. За, нэстэ гоё юм байна, хүмүүсээ. Тийм, аюу гоё. Зүгээр салхтай аюу амархан. Амархан салдаг юм билээ. За, энэ нэстэ хөөрхөн эд байна. Дараагийн юм ухаж аваад ирье. Хиймэлээс авсан байгаа. Эжтэй яах юм бэ? Оо. Нөгөө нэг үсээ ингээд халзан шиг болгодог нэг хар юм нэдэг. Ингээд нэг тэрконы дээдли тайрсан юм шиг юм. Тэр нь бол цуг ирээгүй байна. За, тавьцгаая. Сандарч ийн гэдэг шиг л. Оо, юу вэ? Болоод ч юм уу? Үгүй, яг хав бас хөөрхөн л. Энэ одоо чоолктэй үс юм байгаа уг нь бол. Одоо энэ болохгүй байна. Чоолко ингээд ер нь энэ жоохон өдөр тутмын амьдралын хувьд бол боломжгүй үс байна. Тиймээс ийм ягаан үсээр одоо ямар косплей хиймээр юм те. За, би бол нэг болоод байна гэж ойлгох. Үү, дараагийн зүйл рүү орцгоё. За, нэг юм case гарч иж байна. Аа, солиод за юм гоё ялалцдаг юм байна. Тэгээд энийг болохоор зүүгээд ингэж харагдаж байна. За, ингэ сайхан. Case боллоо. Миний өмнөх case бүр шалаад хатаад бүр юу болсон юм бэ гэмээр болсон байсан байхгүй. Яа, дараагийн за, юм гутал гарч ирлээ. Оо. Хөсмөс та. Давхар юм гарч март. Юу болсон? Оо. За, ингээд өмсөө зураг оруулчихъя. За, ерөнхийдөө бол ингээд Temu-гээс захиалсан бараа ингээд болцоо. Сормуусаа их наач. Сормуусаа бол ингээд зүүчлээ ч гэх юм уу, одоо наачлаа ч гэх юм уу, одоо соронцчлоо. Оо, би нэр энд нартай оноо өхөө марцсан байна. За, тэгэхээр миний готлондоо бол За, нэг 10-аас 7 хүрчээ. Яг нь ер нь зураг шээл ирлээ. Болж байна, болж байна. За, энэ үсэндээ бол ерөөсөө 10-аас 10. За, 10-аас 5. Өстө хөөрхөн тулдаал энэ үс үсээ чи өстө зохиуллаа. Өстө нэр өөр юу ярих вэ те? Тэгээд энэ case эндээ бол 10-аас 10, энэ миний утас цагаан өнгөтэй болохоор амар гоё харагдаж исэн. Энэ саа маань аюу гоё гялалзаа. За, тэгээд энэ сормуусанд болохоор за нэг 10-аас 8. Яагаад тэгэхээр энэ хэсгээр нэг жоохон нэг юм гарч ирээд байна. За, энэ уруулын будагтай за нэг 10-аас бас 7 өгчээ. Үгүй, яах вэ, гайгүй л гэсэн. За, одоо Taobao-гоос авсан бараанууд unbox хийцгээе. Ийм хар ут гарч ирж байна. Тэгээд энийг хэдэн задлсан байгаа. Яагаад тэгэхээр бараагаа шалгах шаардлагатай бас учраас. Гэтэ зүгээрээ дахиад задлчихъя. Аюу гой чанартай хийж илээ. Материал нь бол үнэхээр ялтгүй. Чанартай. Яа, дотроос нь нэг юм хийдээ уус гарч иж байна. Хэрэлээ хятад агаар өндөрлөцгөө. Оо, ямар задлаггүй бэ? Оо, юу вэ? Йоо, аль юм? Йоо. Пүү. Амар өмгий байна ёо. За. Яг тэ гэтээ зүгээрээ юутай. Яна, эний чи юу гэм блэ? Оосортой лүү. За, доторх нь нэг иймэрхүү бас ийм бор мараар хүрээлж гисэн бэ. За, зүүж харцгаа гэдэг. Яна, би нэг балай балай царай гаргахаа болохгүй л бүр арай гитэрж байна. Энэ арай тэндний. Яна, давхар ирүү ирүү энэ арай хитэрнэ. За, яах вэ? Зэрэл үсээ авчи да. Үсээ дүрд авчи. За, цүнхээ өөрсөн байдал маань иймэрхүү. За, нэг ингэж харагдаж байна. За, энэ бол үнэхээр чанар манарын хувьд сайхан байна уу? Үнэн ч баг англиун юм. За, тийм болохоор 10-аас 10. За, би энийг 30 к давлуу. А, сормуустай, би ингэ сормуус маань чаддгүй юм байхгүй юу? Тийм, сормуус л өстой амар юм байна. Ингээл болчдөг. За, дараагийн зүйл бол юм тайлбар барилаа. За, би нэг юм anime girl-ийн гутал захиалсан байгаа. Зүгээр туршиж үзсэн байдгийн. Нэг ийм айгүй жоохон царай муутай хайрцаг мэрцэг дотор байна. Гэтэ хамаагүй ийм байх чинь үү. За, энэ юм жоохон хэд өмсөл хаягдгал баг. Гэтэ одоо яах вэ? Яах вэ? За, өмсөө зургийг оруулчихъя. Энэ жоохон тэмээн тахгүй уултай л юм. Жоохон дүүмэрч үдэ хэлбгэр л юм. За, нэг юм жижигхэн хөөрхөн уудтай юм байна. Энэ болохоор хоёр ширхэг юм цацаг мацагтай оймс байгаа. Би нөгөө нэг энэ anime girl-ийн гуталтайгаа хослуулах гад зөв энэ цацаг мацагтай бас cute оймс авчихсан. Энэ оймс бол бас аюу гоё чанартай лээ. Аюу гоё материал энэ тэртэй. А, би нэг чинь юу лээ 1300 төгрөгөөр авсан. За, энэ гутландаа жоохон пэлбэр болохоор нь за нэг 10-аас 6 өгчээ. Тэгэхээр энэ оймсондоо болохоор за нэг 10-аас бас 6 өгчээ. За, нэг ийм цамц гарч ирж байна. Энэ цамцаа өмсөж үзцгээе. За, нэг иймэрхүү цамц. Би өмнө мөр гардаг цамц гэж бодоод авсан. Тэгээд мөр гарах нь уу, гарахгүй юу? Уг нь зурнаас бол угаасаа амар гомдмоор өөр ирлээ. Зурган дээр бол амар хөөрхөн байсан. За, цамц маань нэг иймэрхүү, уг нь нэг ингэж ингээд мөр гарах хэрэгтэйсэн байхгүй юу? Оо, үсээ багаас нь ямар хэцүү юм бэ? Хаяас үсээ хоцмаар санагдах. Оо, юу вэ? Би уг нь ингэж өмсөх гэж авсан байхгүй юу? Би арай л багдуулсан байна. Үгүй, яхаа хөөрхөн ч юм уу? Бараг энэ гэрийн хувцас шиг л цамц байна тэгтээ. Миний сормоос янз ярьдаг байгаа юм та. За, нэг иймэрхүү цамц байна. Жохон сонирхолтой л. Би яг экзмаар ороод ирсэнгүү. За, тайсалцгаая. Энэ цамц бол арай л fail ч шиг боллоо. Гэтэ яг үе хаяа өмсөд бол зүгээр л. Нэг тавцын чинь бас үсээ ер нь зүүчий. Хөсөө хөөрхөн мөн үү? Энэ цамцандаа хүний хөдөлмөр юм да гэж бодоод 10-аас 5-ыг өглөө. За, нэг ийм юм гарч ирж байна. За, энэ болохоор би нэг yearbook хийсэн байгаа. Энэ ямар жижиг юм бэ ч тэ. Юу юм ч тэ. Ч тэ, юу юм? Юу юм ч тэ, ямар жижиг юм бэ? Яна, би дахиад yearbook бас жижигдүүлсэн байна. Yearbook өмсчлөө, тэгээд яг үнэхээр санснаас бол амар жижиг. Bro, you look like ass. За, тэгээд би yearbook сая өмсч үзлээ, амар жижигхэн байна. Үнэхээр богинотсон байна. За, тэгээ ер нь бол цамц yearbook хоёр маань бол амар fail длээ. Би уг нь бол яг өөрийнхөө size аар захиалсан ч гэсэн цаанаасаа ийм жижигхэн арзмаартай байдаг юм байна. Тэгэхээр одоо энэ хоёрыг яхаа би мэдэхгүй байна. Авсан юмнуудаа style хийгээд та нарт харуулах байх. Миний Temu болон Taobao гоос захиалсан юмнууд ингээд дуусч байна. За, ингээд миний анхны бичлэгийг үзсэн та нартай баярлалаа. Үгүй, энэ үс чинь болоод байгаа юм шүү. Хараадсан чи бүр тасчлаа. За, энэ хүртэл үзсэнд баярлалаа. Баяртай хүүхдүүдээ.